За сайн байна уу? Сайн байна. Өөртөө их ажил ихтэй завгүй үү? Харин завгүй л. Энэ удаа хойлоо уулзаж ярилцах боломж олж байгаа байртай. А би яг одоо тэр бусад нэг том эдийнсэгтэй улс төр ярихаас илүүтэй Батнайдл гэдэг хүн яг хууг нийтлүүлж хаан үсэн би хаан бие үсэн ямар яаж тогтвортой бүрлдсэн гэдэг талаас нь илүү үндэстэй ойлгуулах хэрэгтэй л да энэ удаагийн ярилцлага. За баг настай хат хоёр хоол аймаг төрж үлсэн тэгээд дараа нь төрх сургууль төрсэн тэгээд амьдсан тийм. За тэгэхээр бүр баг настай хамдэрлаас үйлээ хэсгүүдийн дурсамж үүдсэн. Миний баг насны бүх төрсөн яг хоол аймаг юм байна. Одоо Айгу залуухан дагарсан. Айгу залуухан дагарсан гэсэн үг л дээ. Тэгэхээр чи тэгээ манай аав болохоор тухайн үед бас л ажил болоо хайгаадс тээ. Гагш оон шивцэн. Тэгээл тэр ихтэй аав тийм манай гэр бүл рүү хамгийн гол хэцүү яг хүмүүс дүн дүн гэсэн юм л дээ. Тэр ихтэй яг манай гэр бүл гэдэг нь бол Монгол сая яаж хэцүүсэн шүү дээ. Тэр үүс чи яаж ч нөө хотод марах цагсараа орсос Тэгэхээр цагцааны өнгөлөхгүй бол тэгээд орсноо ачлаа. Дандаа байнга тасв. Байнга тасласна. Тэгээд ер нь бол харс тогтоо тий. Сог байсан ч гэсэн нэг өдрийн нэг уур дүнсэл асаачаад тэгээд 10 цаг гэж өнгөрчихсэн. Тэгээд хичээлээ амжихгүй үедээ тэгээд цаг үнэхээр хэцүүлжтэй байсан. Лааны гэрэлт. Хичээл хийх. Лааны гэрэлт хичээл гэж үхлээ яг юм. Тэгээд манай ээж чи агнаж байгаа. Ногоо хийдэг билээ. Тэгээд ажилласаа гарсан юм чинь. Тэгээд багах хотын төвөөс чинь баг 3-4 дөрвийн газар чийвэл. Тэр нь болохоор нэг хотын төвөөс 2 км чинь тий. Тийшээгээд ингээд 100 км. Тэгэхээр чинь 2 гат төвөөс л гэж тавиад тий. Тэрийгээ тэгэл намар нэгж бүгд чийлдэх. Ер нь бүгд Тэр үгээр л бүх амжилтаа гацаал болтой амжилт байгаа цаг. Тэр үед би баг уусан мөртлөө одоо надад нэг баг кино шиг үсэн шал. Тэгээд яаж яагаад хэдэн хонд Улаанбаатар орж ирсэн. Тэрэд Монгол төрхөөс сургууль шууд болсон байна. Тий. Тухайн үед яг нь би ховдод яг оройд сурах жоохтой бол амьд төгтөөс сурах жоохтой байсан. Бүх юм болсон. Тэгээд манай багш математик хэлбэрт орчин Батнай аймаг оролцоо гэх тээ. Монгол хэлний олимпиад. Тэр мага шүлгийн тэмцээн гэж нэг шүлгийн цагаар аваад байв л. Тэгээд тэр дууны тэмцээнд бас орно тий. Бас дууны тэмцээнд ороод бас усад ч тусаа үйлчилжээ. Тий. Тэгвэл ер нь барыг дуучин болох байсан юм шиг видео бол бас байсан. Тэгээд тухайн үедээ нөгөө ардын болох хүмүүсийн тод болж тусаа болж байгаа гэж. Тэгээд хоцтой дүүлэл усад ч тусаа үйлчилжээ. Аа тэр чинь бүгдийн найрамдал төрөж байгаа гэж байгаа юм шиг тий. Тэгээд яг тийм үсэрэн гоё штэ. Аа, гэлгүй яхав. Яг хитэн өндэрсэн гэдэг. Тэгэхээр одоо хитэн 8 дугаар ингээд төгсчөөд тэгээд би 8 дугаар ингээд нөгөө хотын спортын тодорхой. За, спортын бол тодорхой дүүлэн бол усад орсон юм яг гоё. Тухайн үед хөсөлт усаа л байдаг ороод тэгээд Монгол төгсөн үйл хийж шалгалтсан юм л та. Тэгээд Монгол төгсөн үйл тэмцээд тухайн одоо бас хитгэлээ болсон. Тэгээд тэтгэлэг аваад нэг аав шиг л залахгүй аа. Залгаал хөсөглөөс чинь баялаа залахчаа шүү дээ. Одоо би ингээд Улаанбаатар хот юм сухай боллоо гэхдээ чи манай аав шиг нийлдэл миний хөл чадах юм болоо даа гэлээ. Тэгэл за яг яолч явуулчих. Хоёрлоо нь буцаад гэрээс нараа түрүүлэх байсан гэж одоо хөт маань ялж ирдэг. Тэгэл арах Монгол төрсөн 8 дугаар ингээд төгсөж Улаанбаатар хот юм шиг. Тэр үед Монгол төрхийн сургуулийг ерөөдөө диктатур гэх өндөртөөс хариуцлага цахилгуудыг цайдаг ер нь их диктатуртай сургалтын сайн байсан гэдэг. Тэгэхээр энэ их олон хүүхдийн хөгжилд нөлөөлсөн юм шиг байна. Сайн л юм байна. Тэгэхээр за төрхийн сургууль Монгол төрхийн сургууль юу суу? Тэр төрх сургууль чинь юм шиг байна. Тухайн үед ингээд дотор байрандаа амьдраад тийм. Тэгээд хичээлдээ явдаг тийм орчин орчинтой сургууль Монголд ховор гэсэн байна. Тийм.
тэр үед баг анхны хасан гадны юм биш үү? Тийм. Яг би анх Улаанбаатар төлөв хэрэгжүүлж байгаа. Улаанбаатар сургуулиас сайн мэдлэг шүү дээ. Тэгэл хамгийн гол нь хүүхдүүд чинь хамтдаа тийм хамтдаа амьдраа, хамтдаа хичээлээ хийгээд хамтдаа амьдраа болоо гэдэг тийм. Тэгэхээр чи ингээд ойрч юм бүтдэг юм. Тэгээд хоорондоо бас яг өрсөлдөө явуулна тийм. Тэгээд Монгол төрсөн байх одоо бүтэл санд үзүүлж байна. Одоо математикийн ч юм уу тийм. Англи хэлний шалгалт байна шүү дээ. Тэгэхээр ингээд омогоор ингээд нэгээс 100 хүртэл ингээд хасаачдаг юм байна. Тэгэл дүн гарлаа гэдэг юм бол тэр хичнээлдэж очиад оноогоо өөрөө хаанаа шалгаж байгаа юм байна. Тэгэл эхэндээ бол тэгэл англи хэлний л тоо хөтлөх хөтлөхтэй хэцүү байна. Ямар хэцүүтэй байх вэ? Тэгээд эхний доороос нь гэл нэрээ хэдэг юм лээ. Тэгэл 70 хэлтэй тэгэл цаа явчихсан доороо нэг 20 хүртэл. Тэгэл ер нь төгсөх үеэр бол тэгэл явчихсан юм. Эхний нэг 10 дотор нэг багтаал. Тэгэл төгс үеэс бол хөтлөх хөтлөхөөс бол маш их сурсан тийм. За тэгээ төрх сургуулаа төгсөөд ямар сонголт хийв? Төрх сургуулаа төгсөөд тэндээс бас нэг сурсан юм. Манайд багш нар бол зарим төрх багш нар гадаад багш нар тийм. Тэгээ манай энэ хүүхдүүд хатаадд Америкт ч юм уу, Англид ч юм уу тийм. Одоо гадагшаа явж сурах гэсэн юм зүйл хэлсэн. Тэр үед надад пей бол гадаа айгүй шилжсэн л та. Хөөх гадагшаа нэрийг явж сурч болох юм болох юм гэсэн үг. Гадагшаа явах гэдэг бол тэр үед бол байдаг ч үлээс тээ. Аах нийслэлтэй ирсэн гоё шүү дээ надад тийм. Тэгээд найзуудыгаа дарж яваал тэгээд LinkedIn-д гадаадад тэтгэлгээр сургах боломж хаана вэ? Бид нэг их янз бүрийн шалгалтанд яваал ордог тийм. Тэгсэн чинь азар ингээд найзуудаа бас дарж яваад нэг сургуульд нэг шалгалтанд тэнцсэн нь тэр нь Дэлхийн нэгдсэн коллеж гэд одоо олон улсын бакалавриат диплом гэдэг юм да. Тэр нь ер нь бол их сургуулийн өмнөх тийм 2 жилийн програм баггүй. Тэрний ингээд Монгол оюутны шалгуулах тийм тэтгэлэг хөтөлбөр үүж таарсан. Тэрэнд нь бол найзуудаа дарж яваал анзаарлаггүй орчиж ирсэн. Тэгээд тэнд азар тэнцсэн. Тэгээд одоо Норвегт 2 жил одоо яг их сургуулийн бэлтгэл тим олон улсын бакалавриат диплом хийж сурсан. Тэр 2 жил бол магадгүй одоо миний сургалт талаасаа тий хамгийн хүнд 2 жил байсан. Хүнд 2 жил. Тэгээд яг нь дөнгөж одоо тухайн үед чинь би нэг 18 настай тий анх удаа одоо хилэндээс алхаж очоод тий тэгээд ганцхан монгол оюутан анхны монгол оюутан тэгээ нэг 200 хүүхэд ингээд Норвегийн бүгд нэг хөдөө тосхонд те бас нэг кампус дээр хамттай амьдэрдэг орчин байсан байхгүй яг дүүрсгөл би нэг хамттай амьдраа сурцсан тэгэхээр надаа энэ болохоор гадаад байгаа болохоос биш бас нэг ойрлцоо тийм орчин байсан л та гэхдээ тэндээс юу хамгийн түрүүнд анзаарэгдсэн бэ гэхээр тэнд одоо сайн сурч чадах юм бол бүр цаашаага те Америкт ч байна уу Австральд ч байна гэдэг өссөн сургуультай том том сургуулиудад одоо тэтгэлэг аваад сурах тийм боломж байдаг юм байна гэдгийг ойлгосон л доо. За тэрийг тэгэл ойлгоод ерөөсөө боломж хязгаар бол яаж гэсэн маш том боломж байна. Энийг эсвэл тултал нь ашиглах ёстой юм байна гэл эсвэл номын сангаас салдах хөөхтэйсэн. Тэгээ ба за тэнд эсвэл номын сангийн манаач нь болж таарсан. Тэгээд маш их хичээсэн л дээ. Маш их хичээсэн. Тэгээд яг уу дөнгөж ах удаа гадагшаа явсан ч гэсэн тэнд одоо манай багш нараас гэсвэлээ хамт сурж байгаа хүмүүстээс гэсвэлээ тий туслах тийм одоо орчин бол айгүй бүрдсэн байсан. Тэгэл ерөөсөө өөрөөс надаас л бүх юм хамаарах юм байна гэдгийг ойлгоод тэгэл үнэхээр хичээж хэлсэн. Тэг хичээхгүй бол болохгүй бүх юм англи хэл дээр явагдчихдаг. Анхны хичээл орсон чинь юу шууд ингээд дэлхийн уран зохиол гэл тий англи хэл дээр ном уншаад эхэлж байгаа байхгүй юу. Юу ч ойлгохгүй багш хэлээд байгаа чиг нэг чигээр гараад нөгөө чигээр гараал ороал тий. Тэгээд гэтээ яг уу яг хичээгээд зэр орчинд нь ингээд үнэхээр хичээж чадах юм бол те нэг жилийн дотор англи хэлийг бас мастерлж болтгийм байх те буцаад эргээгээд одоо бид нэрээ нэг өгөх гээд ядаад байт нэг TOEFL бай те тэр шалгалтуудыг нэг жилийн дотор хангалттай хамаахгүй өгч болтгийм байх гэдгийг яг тэнд тустай ястай яс махандаа шингэтэл гэдгийг ойлгосон шүү. Дэлхийн нэгдсэн коллежийн тухай бол би бас хэд хэд сонсч ирсэн. Тэгэхээр энэ Европын орон болгонд байдаг юм биш үү те? А Европт орон болгон биш. Дэлхийд аяар чи одоо баг нэг 10 хэд орон байдаг уу хаа. Тэгээд Европт бол бас хэд байгаа. 3 4. Аа зөв зөв. За тэгээд ямар ч байсан дэлхийд асар их том боломжууд байна. Нэг хоёрдгийг өөрөө л хичээх хэрэгтэй юм байна. Над хинч туслахгүй те. Хин нэгийг би харалтгүй юм байна гэдгийг Дэлхийн нэгдсэн коллежд байхдаа мэдэрчээ. За энэний дараагаар ахад ямар сонголт гэв. Тэгэд боломж ямар боломж үү? Тэгэхээр одоо Дэлхийн нэгдсэн коллежаас би юу авмаар өгөх хэрэгэ? Одоо цаашаагаа тэ дараагийн алхам, дараагийн их сургуультай тэнцэх тэ. Тэр трийг хийх хэрэгтэй юм байна. За тэгээд тэндээс Америкт
одоо Америкийн нөгөө Миннесота мож шүү дээ. Миннесота можийн яг нийслэл нь одоо Saint Paul те. Saint Paul-д байдаг McAllister College гэдэг Америкийн тийм одоо нэгэн элит хувийн тийм арт одоо liberal art гэж ярддаг шүү дээ. Тийм college-д тэнд тэр юугаар алдарт байсан бэхээр надад ягд айгуу таалагдсан бэхээр одоо бүгд нэг шүү кофе анаа. Одоо Nobel-ийн шагналт те. Сурчлагын шагналт. Тий. Кофе анаа нь тэр сургуулийн хамгийн анхны Ghana улсын оюут байсан. Тэгээ алдартаа болоод те Nobel-ийн шагналт аваад тэр сургуульд олон улсын оюутнуудад зориулсан тийм тусгаг тэтгэлэгт хөтөлбөр зарласан. За тэгээ тэнд нь зөвхөн олон улсын оюутнууд ингээд өрсөлддөг. Тэнд би нэг анхны Монгол оюутан болж тэр тэтгэлгийг авчээсэн. Тэгэхээр одоо тухайн үедээ бол яг үнийг хэлэхэд одоо миний санаанд ч багтахгүй тийм үнэтэй сургууль байлаа шүү дээ. Одоо 1 жилийн төчмөг төтөн 160 сая долларын одоо үнэтэй сургууль те. Тэгвэл тухайн үедээ жишээлбэл одоо ийм үнэтэй сургууль нэрээр сурж болдго юм уу ч юм уу. Эсвэл одоо тийм их мөнгө авахгүй мэт ч одоо өргөдлөө гэж дэмий авах ч юм те. Тэгэхээр яг тэгэхээр нэг олон залуучуудыг тэнд дээр мохчд юм байл. Мохдог те. Тэгэхээр тэгж бит юм мохосоо. Яг үнийг хэлэхэд хэрвээ Америкт ялангуяа те маш олон сургуулийг та мэдэн штэ. Тэг. Босхын ингээд даваад тэг чанарын хангаж чадах юм бол тэ. Дараа нь боломжууд байна. Тий. Тэг төлбөрийн 5% төлөх чадваргүй байсан ч хамаагүй тэр сургуулиуд бүтэн тэтгэлэг өгдөг байхгүй тий. Өгч авч болдог тий. Тэгээд тэгэл тэнд авчаад хөхтөө бас тэгээд тухайн үед чинь мэдээж би тэр сургуулиа төгсчээ тэт одоо өргөдлөө өгөөд тий. Одоо урилга авчгаад нэг ховдод ботод чи амралтаар очсон шүү дээ тийм. Тэгээ аав ич хэр та тэгээ тайлбарлаж өгч байгаа юм л та. За тэгэл манаа ич хэр чин тэгээ яг та тэгээ гуруула ширээ толцог бол манаа нэг зөнхнөөсө жижигхэн тооны машина гаргаж ирэл за. За тэгэл ойлгох гээд тийм. Би нөгөө урилгыг ингээд англи хэл дээр орчуулж өгч байгаа юм а тийм. Хах сухс нэг юм тэгэл орчуулж өг. За ямар ч гэсэн нэг юм мундаг сургуул зурх юм байна гээл тийм. За одоо тэгээ төлбөрийн яана гэж ингэ л манаа авсаж юм л та. Тэгэл за ингээд жилийн 40 сая доллар жигэ. Тэгэхээр дөрөөр үржүүлэхээр 160 сая. 160 сая доллар. Тэгэл манай авч чинь тооны машины гаргал. За 160 саяыг үржүүлэх нь те. Тухайн үедээ долларын ашиг 1200 ч үлээ. Тэгэхээр оруулсан чинь нөгөө тооны машины 8 орд нь яаж хүрхүүлдэ те. Алдаа заа чинь нэг Евсиг заа чинь те. Тэгэл манай ав ойлгохгүй тэгэт. Яг аавч хэрэг тэгэт ойлгохгүй бас тэр чинь амаргүй юм л да. Тэр хүмүүс хизээч те. Тим их мөнгө одоо жишээлбэл бодож тооцоолж үзээгүй. Тэгэхэд үнэхээр Америкт хэний ч очиж үзээгүй тэр газар нь ингээд нэг сургууль оо хүүхдийг нь хүүхдээ явах гээд явах явъя гэд мэ гэд өгцсөн гээд зүгээр нэг цаасан дээр л байгаад байдаг тий. Тэр чинь тэр хүмүүс бас харагдахгүй л байна л да тий. Тэгэхээр нэрэч юу илээ гэж бодтгол байлаа тий. Тэгэл нэг л итгэж өгөхгүй тий. Тэгээ би нэг тийм оо юу юм шиг байна. Өөр тэгж итгэж өгөхгүй юм дээр би хүн дэлхээс айгаад байдаг. Оо бүтэхгүй байл яана ч юм уу эсвэл хутлаа бол яана тий. Бүгэн шараа шүү дээ тий. Тэгээд би тиймэрхүү юм хүн дэлхээсээ хичээд тухайн үед би хобдынхаа найзуудтай ингээд тийшээ явж гин гэж огт. Хинт ч бараг хэлэхгүйгээр очиж ирсэн. Би нөгөө айгаадахгүй та. Тэгээд үнэхээр нэрээ очоод тий одоо намайг тэгсэн чинь яалт ч юм McAllister College-ийн оюутан онцны будал дээр тосч яваад ингээд өрөөнд оруулж байгаа байхгүй. Тэгэл өрөөнд оронготой тэгээд тэр чи одоо ядарсан чамаагүй тий утас сайгаал аав чирлугаар залах гал нөгөө нэрээ очиж болцлоо гэх юм. Нөгөө манай аав чинь бүгэн санаа зовоос. Үнэхээр тийм байд юм болов болчихд юм болов гэх. За тэгээд тэнд сурахад ямар мэрэгчлэр сурав? Бас тэндээс өшөө өөртөө ямар баялагийг нэмж оюун санаанд бүтээж ав. Аха. За тэгээд McAllister College-д ингээд 1-р курсын оюутан болоод очиваа. За. За тэгээд эхлээд хичээл бол нэлээд хэцүү байсан тий. Тэгээд ер нь бол би эдийн засгийн чиглэлээр жоохон сонирхолтой байсан. Тэгээд янз бүрийн эдийн засгийн ангиуд аваал. Тэгээд нөгөө American Team Liberal Art College учраас яадг үхээр яг сурахж байгаа чиглэлээ 2-р курс хүртлэх тодорхойлох албагүй байдаг хөөхгүй. Аа. За тэгэхээр 1-2-р курстэй янз бүрийн хичээл авч үзэж хагаад тэгээд 2-р курстэй мэрэгчлээ сонголт авдаг тий. За тэгэхээр чинь шууд 1-р курсээс бол мэрэгчлээ сонгодгоо. Гэтэл эдийн засаг гэж би одоо нэгч курс нэг курс хичээл авч үзээгүй ч сонгоцоод одоо 2 жилийн дараа харсан чинь дургуул явах тий. Тэгэхээр тийм боломжийг олгохдаг нь айгүй давуу талтай санагдсан. Тэгээд ер нь эдийн засгийн чиглэлээр сонирхоод эдийн засгийн нэлээ ангиуд аваадсан чинь улам таалагтаад тий. Багш нар нь ч таалагтаад, факультет нь ч таалагтаад тий. Тэгээд ер нь гайгүй ч сураад тэгээд эдийн засгийн чиглэлээр сурсан. А тэгээд статистиктэй жоохон холбоч тий. За тэгээд тэр сургууль үнэхээр 101 хүүхдэд тий 160 сая доллар өгсөн шиг тийм одоо
бас хөрөнгөтэй те нөөц боломж ихтэй гэдэг нь надад айгүй илт ойлгомжтой байсан л да. Тэгэл нэгдүгээр курсээсээ би тэр одоо боломжийг харчаад ойлгочоод яаж тэр боломжийг ашиглаж болох вэ? Ян зүрээр л оролдож утсан. Тэгээд тэгээд нэгдүгээр курстэй тэгээд одоо сургуулиуд төсчөд чи ажилд орох хэрэгтэй те. Тэгэхээр Америкт чи яадаг вэ гэхээр зунын дадлаг хийж болдог. Тэгээд цалинтай яг мэрэгжлийнхаа чиглэлийн дагуу одоо томоохон компаниудад яг үндс ажилтнаар ороод те зуны ажилтнаар ороод дадлаг хийдэг. Тэгэхээр дадлагын ажил хийжээд дараагийнхаа ажилд ордог. Тэгээ ийм бодлоо зарчимтай те. Тэгэхээр тэндээс биш 3 дугаар курсээ төгсөөд ямар ч ажил хийхгүйгээр туршлахгүйгээр ажилд орно гэдэг бол маш хүнд. Тэрийг ойлгонгуудаа 1-р курсээсээ би 100 нь ингээд ажил ажигласан те. Тэгэл багш нараараа дамжуулаад 1-р курстээ би чи одоо Вашингтон ДС-д те. Одоо Америкийн нийслэлд одоо улаан загалмаа нийгэмлэг байна те. Улаан загалмаа нийгэмлэгийн яг төв штаб дээр нь Азийн бүс хариуцсан хэсэгт нь одоо дадлагч ойднаар ажилд орч лээ. Тэгээд бас тэр чинь цалинтай тий. За тэгэл тэрүүндээ урамшаад 2 дугаар курстаа дахиж ажил хийж гэлсэн. Тэгээд хүсээдсэн тэр нэг жижигхэн одоо Сан Францискогийн банкнд ажилд орсон. А за тэгээд тэндээ бол тэгээд бараг Сан Франциско хотыг үзэж чадахгүй өдржингөө шинжингөө ажиллаж үтсэн. Бас Америкийн бас компаниудын соёл ямар байдгийг бас ямар их нөрх хөдөлмөр бас хийжээч чанартай бүтээл гардгийн тий. А тэр бүтээлэр чинь хүмүүс үнэлдэг те тэндээс биш хин мундаг ярддаг байна ч тэрүүгээр биш те ачлаар нь үнэхээр 100% гүнж цэгнэдэг те тэрийг нь ойлгосон. Тэгээ 3 дугаар курстай бас дахиад одоо цахиурийн хөндөд бас нэг ажилд орсон. Ингээд 100 болгон гэв ажилд орсон. Ажил хийдэг гэсэн. За тэрнийгээ хажуугаар бас кампус дээр те сургууль дээр бас юу зүгээр ах уу янз бүрийн одоо extra curricular activities гэж ярьдэн штэ те сайн дурын ажлуудад одоо манлайлагч ажилд их ордог гэсэн. Тэгээд би 4 жилийн дараа төгсөхдөө ямар ч байсан те эдийн засгийнхаа факультетийн шилдэг оюутны шагналыг авлаа. Бас оюут нөгөө сургуулийнхаа те ерөнхийлөгч нэрэмжит шилдэг манлайлагч оюутны шагналыг аваад тэгээд төгсөхдөө бас нөгөө сургуулийнхаа одоо юу штэ магазин буюу одоо сэтгүүлийнхаа нүүрэн дээр нь гараад ямар ч байсан их л амжилттай те үнэхээр бүх боломжийг нь тултал нь ашиглаад тэгж төгсөж гисэн. Нэгэсэндээ бол зачаа сурж явах үедээ тэгж цалинтай дадлах хийх нь цаашдаа өөрийнхөө ирээдүйн мэрэгжлийн чиг хандлагыг олж аваад би илүү юун дээр илүү анхаар сурах ёстой гэсэн тэр чадвар руу чиглүүлээд байна да тий. Тий, тий. Хамгийн сайн тал нь тий. Тэгэхээр тэрийг ерөөсөө нэг Америкийн сургуулиуд бас боломжийн болгодог тий. Тэгэхээр төгсөөд ямар ажилд орох уу, ямар компаниуд байдгүй, ямар мэрэгжлийн ажлууд байдгүй. А тэгэхээр тэнд нэгдүгээр курсээсээ хүртэл яаж бэлдэж эхэлдэг вэ тий. Тэгэхээр тэр талаар одоо зөвлөдөг, тэр талаар манай багш нар надад их зөвлөдөг гэсэн эдийн засгийн. Өөрийнхөө ирээдүйдээ л бэлж, хувь хүний хувьд өөрийнхөө ирээдүйд өөрийгөө бэлж чагаал гэсэн үг шүү дээ тий. Тий, хичээлийн хажуугар шүү дээ. Тийм байна тий. За тэгээд сургуулиа төгслөө. За сургуулиа төгссөн чинь ажилд орох хэвээр. За ажилд орох тий. Ажилд орох гэсэн чинь яасан бэ гэхээр 2008 онд шүү дээ. Дэлхийн хямрал болж эхэлсэн тий. За нэг жинхэнэ том эдийн засгийн хэвэл. Тэгвэл 4-р курсынхаа орж ингээд эхний семестр болж ирснээс хойш би ажил хайсан. Бараг жилийн турш ажил хайгаад янз бүрийн ярилцлаганд ороод баахан компанилуу тий одоо Америкийн янз бүрийн мужир руу нисч очоод эцсийн шатнаас тий эхний шатнаас эхцсийн шат хүртэл нь янз бүрийн компаниудаар яваад бүгдэнд нь унжсэн. Тэр ихэндээ бол айгүй хүнд байсан л та. Тэр чи одоо үнэхээр хичээхээ зүр харахгүй болж байгаа юм л та тий бараг 100 гаруй компанилуу өргөдлөө гэсэн. Хинкэсэн ч юу ахтай ерөөсө бүгднгээс нь үгүйх сайр татгалт сайр авчихсан. Тэгээд яг уу 100 гэхээр айгүй олон сонсогдож магадгүй тий. Гэхдээ яг манай сургуульд ч гэсэн яг ингээд надтай хамт өрсөлдөжсэн хүмүүс бүгдээрээ л бас яг тийм олон компаниуд өрсөлдөж зүр харахгүй байсан. Яг их хүлжээ нүггүйгээ тариа аваад харчин яг уу тэгэл дахиад өхөөс үр харахгүй тий. Тэгэхдээ тэр хооронд явж явж тэр сургуулийн хичээлийн тий одоо хичээл төр хийсэн илүү тэгэр тэр хуу хүний хувь тий. Тэр 100 үгүйсэн хариулт намайг одоо маш том үр дүнээс гаргаж ирсэн л дээ. Тий. Тэгэл манай маш их ойлголтууд авч байгаа тий компаниудын талаар. Тий, компаниудын талаар яаж ярилцлаханд дурху, яаж өөрийгөө илэрхийлэх үү? Яаж 1000 тэр компани болгон дэр тий одоо 1000 өргөдөл байгаа шүү дээ. Тэр 1000 хүүхдээс яагаад наагийг сонгох хэвтэн бэ тийм. Тэгэхээр наагийн үтгийг хэл одоо тухайн үедээ тэр айгүй надаас илүү мундаг сургуульд те надаас илүү оноотой зөндөө хүүхдүүд ба шүү дээ. Тэр хүүхдүүдээс яагаад тавч намайг сонгох хэвтэн те. Тэгэхээр тэр талаар ингээд дүгүрэгөө те айгүй
итгэл төгс гэдэг томилох юм. Гэх мэтлэн маш олон төрлийн одоо чадварыг эзэмшгээс үр харахгүй болд юм хэлээ. Тэгэл Америк гэдэг чинь нөгөө 300 гэдэг одоо сая хүнтэй те хөдөлмөрийн зах зээл нь бол дэлхий дээр одоо хамгийн өрсөлдөөнтэй хөдөлмөрийн зах зээл шүү дээ. Хамгийн өрсөлдөөнтэй. Хамгийн өрсөлдөөнтэй. Тэгэхээр тэр өрсөлдөөн донд хэрхэн цойлон гарч тэр ажилд орно гэдэг чинь өөрөө маш хүнд даалгавруулж таарч байгаа юм байна. Гэхдээ нөгөө талаасаа над одоо суралцах бол ингээд маш том боломж ирсэн байл л да. Яг үгүй хиндэ бол тэгэл үгүй гэсэн хариулт болгонд нь готрал өөрийгөө голоод ч юм уу те хитсэн байла. Гэхдээ тэр болгоно мөн яг ингээд тэр шатаар те ингээд нэг шатаар урагшлахад те айгу тос болсон л да. За тэгээд татгалцаар яваад. Татгалцаар яваад яг тэгээд ямар ч гэсэн нэг ажилд орсон. Тэгээд яг уу сургуулийн төгсөлтөө ажилгүй. Тэгээ яг уу би нэг Калифорни мужрууд ерөөсөө нүй тэнд очиад би дахиад ажил хайж үзье гэд утсан. Тэнд манай үеэл өмдөрдөг байхгүй. Тэгээ яг уу үеэл рүү очилт нүүж байгаа юм л та. Тэгэл манай үеэл яана чи ажилд ороогүй гэлээ. Тэгэл тэгсэн чи яасан гэсэн чи сарын дотор ажилд орцсон. За тэгээд одоо яг цахиурийн хүн дэд нэг жижигхэн хөрөнгө оруулалтын санд одоо санхүүгийн шинжээчээр те яг мэрэгжлийнхаа дагуу ажилласан л та. За тэгэл тэнд орж байхдаа нөгөө ярилцлагад нэр дуртай гадаадын хүн гэдэг ерөөсөө хилээгүй. Гадаадын хүн гэж хэлчих юм бол шууд нөгөө ажилд орохгүй гэж тасчихна гэж айгаа. Тэгээд бүр ингээд ажилд орох бол ороод те одоо гэрээн дээр гариусах зурх үе дээр нэр би гадаадын хүн шүү дээ. Тэгсэн чинь нөгөөдөл чи үе одоо яана гэж хуульчтайгаа ярьж байгаа л за за окей гэж ажилд авчихсан. Тэгээд нэг жил ажиллачаад ир чи яг хямралын үе болж таарсан. Ер нь бол эдийн засаг айгүй хэцүүсэн шүү дээ. Америкт бол ингээд баг ингээд түүхэндээ бас айгүй том хямрал болж таарсан. Тэгээд манаас энэ нэг миний ажиллаж байгаа газар чи хөрөнгө оруулалтын сан те. Тэгээд тэрнээс бол нэг жил ажилласан ч гэсэн бол нэг их юм бол яг яваагүй яагаад гэх юм бол бүгдээрээ ингээд зах зээл харцнаас та өдөр болгон л зах зээл одоо яаж нурж унж байгааг л гайхаал те. За тэгээд нэг жил байж ажиллаад тэгээд ер нь бол манай компани одоо чиний визийг сонгохгүй гэсэн хариу өгч байгаа юм л та. Нэг жил чи нөгөө та мэдэн штэ. Оюутныхоо визээр нэг жил ажиллах хэрэгтэй байдаг те. Тэгээд ажлын виз руу хөрвүүлээ гэсэн чинь манай компани татгалцсан байхгүй. Тэгээд би Монгол руугаа буцчихлаа. Тэгээд тухайн үедээ яг нэг Америкт би яг өөрийнхөө мэрэгчлэрээ ажиллана гэдэг америк итгэж төгс байсан хүүхэд их орнолгоо буцах болонгод өстой амьдралдаа тохиолдож байгаа хамгийн том бүтэлгүүд л гээд өстой баг ойлгох шахал би одоо нутгийн зөвч жолоо жал атгал явуулчихлаа. Гэхдээ яг Монголд ирж байхдаа бол яг гим хийцэн юм шиг л те ингээд тэг хүссэн юм да хурц чадаагүй те тим оо тим бодолтой ирж исэн. Гэхдээ яг хөө тэгээд буцаад ингээд Монголд би 4 жил ажилласны дараа л явж явж ин миний амьдралд гаргасан хамгийн зөв шийдвэр бол зөв шийдвэр те. Монгол 4 жил ямар яхан ажиллаж исэн. Монголд ирээл би ер нь бол эхлээл нэг Монгол компаниудаас тэр ер нь бол дандаа нэг жижигхэн компаниудад яг хөрөнгө оруулалтын чиглэлээр мэрэгчлэрээ ажиллаж исэн. За тэгээд Монголд ирсэн чинь оо бүгдээрээ мэднэ 2011 оны үед Монголын эдийн засгийн чинтэ хизээж байгаа бүгээрээ тухайн үед 17.3% те бодит өсөлттэй жижиг дэлхийн хамгийн хурдтай өгчээсэн эдийн засаг байлаа штэ. Тэр үед яг нэг жижигхэн гадаадын хөрөнгө оруулалттай санд те компанид ажиллаж таарсан. Бас маш их юм сурсан. Үнэхээр яг залуу тийм оо эдийн засгийн хувьд яг тэр үеч нь бол яг тийм айгуу том ховор гшин л та те. А бас карьерт олон тохиолдолд байдаггүй те. Тэгэхээр тэр үед айгүй их юм сураад тэгээ яг хуу буцаад яг миний тэр нэг Америкт байхдаа яг хийж чадаагүй тэр хүсэл нь болохоор буцаад би нөгөө хөрөнгө оруулалтын банкерэр те одоо яг Нью-Йоркт тийм ажиллах яг хүсэлтэйсэн тэрийгээ тэгээ тухайн үед чинь намайг төгсөж чинь дэлхийн хямрал болоод юу хөрөнгө оруулалтын банкнууд нь дампуурчалаа шүү дээ те. Америкийн шилдэг хөрөнгө оруулалтын гэсэн банк нь дампуурчээс юу гадаадын уйтаа авах юм да те. Тэгээл яг билээгүй тэр мөрөөдөл тэгэл толгоонд байдгийл байсан. Тэгэд ер нь тэгэд гэхдээ Монгол буцаад ирцэн те. Тэгээ Монгол буцаад ирчээд гадагшаага тэр шилдэг банкнд ажилт орно гэхээр магадгүй олон дэндүү хол юм уу? Дэндүү хол хүрхгүй юм шиг мөрөдлөөсөн байж магадгүй та. Гэхдээ why not? Яагаад болохгүй гэж те. Би байнгалд тэгж асуужсэн л та. Яагаад болохгүй гэж те. Зориол үзье. Болохгүй бол тэр л үз те. А тэгэд зориод үтснээ буруу гэж бол ерөөсөө байхгүй тийм хамгийн гол нь өөрөө хичээх хэрэгтэй гэл тухайн үедээ бол би яг хинд ч хилдэг байсан. Тэгэл ер нь баг аав ээжтэй ч хилэхгүй ажлын хажуугаар нэг л завгүй хүн яваад идэх тийм тэгэл тэрүүндээ бэлдээл явуудсан. Ер нь бол баг Монголд байх 4 жил тингээл ер нь бэлдсэн тийм шалгалтууд нь бэлдээд тэгээд одоо сайн дурын ямар зүйн ажлууд хийгээд тийм тэр нь буцаал эргэл яг тэр сургуульд
тэнд хүрэхэд одоо Америк дахиад магистрээр сурах ёстой болж таарч. Тэгээд сурах сурахтаа бас дэлхийн шилдэг сургуульд орж иж тэр ажилд орох байхгүй юу? Тэр шилдэг сургуульд орж идэх юм бол тэр нь нэгсэн доо тэр хүсээд байгаа тэр Нью-Йоркод банкет банкнд ажилд ороход гүүр нь болох байхгүй юу? Тэгээд сонголт нь болов хийж л өгсөн. Тэгэл яваал ер нь бол тэгэл ажлынхаа ажлаад дуусаад тэгэл нэг л ажилтаа хүн манай ажлын тарангууд номоо гаргаж ирээл. Нэгсэн доо тэр үчиний толгойд байсан гол зүйл гэвэл дэлхийн хэмжээний хөрөнгө оруулалт юм уу дэлхийн хэмжээний том банкнд ажиллахад яг ч л одоо хамгийн наад захны хааруудын эдийн засгийн чиглэлээр сурах хэрэгтэй юм байна. Эдийн засгийн сургуульд сурах хэрэгтэй байна. Тэгжиж а нөгөө өөрөө хөсөөд байгаа том мөрөлдөд ойртож очих юм байна гэдэг тэр л мэдрэмж байсан биз шүү дээ тий. Тэрнээс бэлдээд байсан гэсэн. Тэр ерөөсө ганцхан гарц байдаг тий. Тэндээс би эндээс одоо жишээлбэл одоо Bank of America гэж одоо пейжер нь ороод өөрийнхөө резюмег явуулаад тий өргөдлөө өгөөд тий хизээч миний өргөдлөлт эднэрт хүрэхгүй шүү дээ тий. Тааж уншихгүй болхолтой Монголоос нэг жижиг өргөдөл хэрэгтэй. Тэгэхээр яг тэднэрийн буцаад ажилд орд авдаг тий тэр сургуулиудаас сургуульд одоо орох ёстой болж таарч байгаа. За тэгэл тэрийг тэрүүн тэгэр одоо яг өөрөө бэлдэж таарч байгаа юм л да. Тэгээд яг надаа янз бүрийн асуултын том тэмдгүүд байсан л да. Тэгээд үндэ Монголын 4 жилийн ажлын туршлагыг хүн тоож авч үлдсэх юм болов уу тий тэр том хэмжээнд одоо авч хилцэх юм болов гэж том асуултын тэмдгүүд байсан. Гэхдээ тэр болгонд одоо жишээлбэл шалтгаан болгоод би орхигдсан бол тэгээд хайрын боломж байна шүү дээ тийм үү. За тэгээд Харвардын Кеннеди сургуульд хэдэн он тий? Бизнесийн сургуульд тий. Харвард. Юу биш, бизнесийн сургууль тий. Тэгэхээр чи 2013 онд тий. 13 онд тэгэхээр би 2012 онд өргөдлөө өгөөд тий 12 сарын 31-нд баг гэл хүмүүс шинжлэх тэмдэглэж хат өргөдлөө ингээ бичээ суулжилаа. Тэгэл 2013 оны оо 3 сард хариун нэр би 4 сургууль руу өргөдлөө өгсөн. Тэг ер нь бол тэгэл ер нь сүултээ сонгож чадахгүй болохоор зүгээр яшиг зүгээр ихний топ 4 сургууль руу өгчихлээ. Тэгэд ер нь бол 3-аас нь хэрэг хэрвэржсэн л та. Тэгэхээр бас өөрийгөө бас голох голч хэрэггүй мэт лээ тийм байна тийм өөрийгөө бас голч хэрэггүй тийм Монголд ажлын туршлагатай юм чинь гэд голч хэрэггүй тийм тэгэхээр би одоо бас Монголд залуучууд зөндөө хилдэг тийм тэгэхээр энэ жил ч гэсэн би нэг Монгол залуу хэдэн сар бэлдэж байгаад тийм ерөөсөө гадаадд сурж байгаагүй Монголд сургуулаад төгссөн Монголд ажилласан тийм тэгээ тэр залуу бас одоо Америкийн топ сургуульд саяхан тэнцсэн бизнес тийм нэлээн одоо сентерээр сайн хойлоо ажиллаж байгаа олон талаас нь ингээ бэлдээд тийм тэгэхээр болдог боломж байдаг тийм тэр зал одоо утахгүй 9 сард одоо сургуультай явна гэдэг бөм баяр болсон байгаа тийм бас гоё юу шүү тийм гоё сэтгэл байна. Тэгээд Харвардд хэдэн хэдэн оны хооронд сурлаа? 2013-аас 15 оны хооронд яг Харвардын бизнесийн сургуульд одоо бизнесийн удирдлагын магистр чиглэлээр миний гол фокус бол Харвардын бизнес сургууль ерөөсөө л нэг л фокус та тэр нь ерөнхий менежмент. Тэгэхээр ер нь тэр ерөнхий менежмент гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр энэ сургууль дараа үеийн одоо Corporate America буюу те Америкийн томоохон үндэстэн дамсан корпорациудын удирдлагыг бэлддэг те туузын гишүүдийг туузын даргаыг нь бэлддэг сургууль. Тэгэхээр яг л тэр чиглэлээр л бүгд сурдаг. Тэгээд яг уу сургуульд очиод бол эхэндээ бол бүгэ айцсарилд өгөр юм байлаа. Одоо би чадахгүй гэл ингээл багш ингээл багшийн өмнө гараа өргөл ярих болгон тоолооч чирэл хамаг үгээ мартаал. Эхэндээ бол жоохон хөхтөө. Тэр үед бас бид нар таарлажсэн тийм очиж Бостонд очих үед бид нар суулзалчсэн. Харвардын бизнесийн сургууль яг чиний хүссэн тэр мэдлэгийг өгч чадсан. Юугаараа давуу байдаг вэ? За одоо жишээлбэл Харвардын бизнес сургууль төгсөн монголчууд бол тийм олон биш. Гэхдээ бас гарцсангу хүн амтайгаа харьцуулах бол олонныхоо донд ордог л доо тийм. Гэхдээ энэ сургууль яг чиний тэр хүссэн зүйлийг Харвардын сургууль өөрөө чамд юу гүг юу аав Харвардын сургуулиас. Тэр одоо би бодохоор те ингээд одоо би чи төгсөөд бас хэдэн жил болчихлоо 5 жил болчихлоо шүү дээ. Тэгээ яг ингээд эргээд бодохоор би яг тэр сургуулиас яг гүй болоод тав гэд бодохоор анхны хүлээлтээс шал өөр идэг. Яг тийм бизнесийн сургууль мөртлөө яг нэг бизнес хийсэн илүүтэйгээр хувь хүний хувьдтэй одоо айгүй бол юм сурсан байт юм байна л дээ. Тэгэхээр яг яалтчгүй дэлхийд даяар тархсан одоо шилдэг залуучуудыг тэ
нэг жилийн чинь бараг 730 оюутан ирдэж та Америкийн хамгийн том бизнесийн одоо програм тий. Тэгэд тэр 700 залуучуудыг яг хамтдад нь 2 жил ингээд сураад тий. Тэгэхээр тэр чин бүгдээрээ яг шилмэл энд эндээс дандаа шилж одоо тэнцсэн залуучууд тий. Тэгээ ингээд нэг тийм орчин бий болгоод одоо тэр тухайн тэр хүн ингээд хүрээлэн байгаа орчингоосоо одоо хүрээлэн байгаа хүмүүсээсээ тий одоо маш их хамаардаг юм байна л да тий. Тэгэхээр хажууд байгаа хүмүүс чинь үнэхээр энд байгаадах юм бол тий энэ хэмжээнд байгаадах юм бол тий та хэрвээ энд байх юм бол энэ хүрэх ёстой болж таарч байгаа. Тэгжээч тэр хүмүүстэй ойлголцсон. Тэгжээч бүгдээ нэг хэлээр ярина тий. Тэгэхээр яг эхэндээ бол би яг үндэ хэлээд өөрийгөө аягүй холж исэн тий. Тэгээд яг 2 жил ингээд буцаад эргээд харахад ингээд хүний одоо өөртөө итгэл ч юм уу тий хувь хүний хувьд яг ингээд харгал ингээд тоосохоор байшин барьж байгаа юм шиг тий ингээд алхам алхмаар ахад байсан. Тий одоо фундаментэд байшин гэх фундаментийн аягүй сайн барьж өгдөг юм шиг юм одоо хүртэл одоо бодход яг аягүй сайн барьж өгдөг юм байна л да. Тэгээд яг нэг одоо маркетингийн анги авсан тий одоо эсвэл санхүүгийн чиглэлээр анги авсан гэхээсээ илүүтэйгээр хувь хүний хувьд цаашдаа ингээд манлайлагчийн хувьд яг ямар хүн болмоор байгаа юм тий. Тэгэхээр тэр тал дээр бол ингээд би урд өмнө жишээлбэл хизээч харж байгааг үнцгэр харж тэгвэл одоо өөрийнхөө төсөлж өгөхөөр тий нэг өөрийнхөө нэг тий ондоо хөлбөр ондоо ч үгтэй илүү хөлбөр болсон байт юм байна л да. Тэгэхээр яг тэрийг нь тийм олгодог тий одоо тийм холист гэж ярьдаг шүү дээ тий тийм програм юм шиг байна л да. Тэгэхээр тэр магадгүй одоо хамгийн том тав тал нь байна. Тэгэд магадгүй ихтэй энэ хүн бол ондоо өнцгэс харчиж болно. Тэгэд нөгөө талаас би юу гэж харсан бэ гэхээр яг тэр 2 жил тийм үү яг хүн чинь ингээд ажилдаа түүртээд яваад хараа яг ирээдүйд би яг юу хийх гээд байгаа юм ч юм уу тий. Өөрөөс нь нэг том том асуултууд байна шүү дээ тий. Яг юу ямар карьерээр явбал надад энэ урт хугацаанд хэрэгтэй ашигтай юм ч юм уу тий. Утга учиртай юм тий. Тэгэхээр тэр асуултуудыг өгөх тэр талаараа босдуултаа ингэж ярих тий. Тэр талаараа дотроо ухах тэр боломжийг нэг тэр 2 жилийг олгот гэх юм байлаа л да. Тэгэхээр яг тэгэхээр хүн чинь нэг өдөр тутмынхаа ажилдаа ч амьдралдаа түүртээ тэр асуултуудыг нэг асуугаад идэхгүй тий. Өөрөөсөө асуух болчдөг юм уу тий. Анзаархаа марчилчихдаг тий. Эсвэл өөрөөсөө асуухгүй асуухгүй орхигчдаг тий. Тэгэхээр яг тэр сургуулийн 2 жил яг тийм асуултан дээр би одоо хариулт олж байна. Маш их дотроо ухдаг хүмүүстэй найзтайгаа ярилцдаг тий. Тэр талаар айгүй тийм одоо бодлоо хуваалцдаг. Тэгэхээр эргээд ботход яг ингээд тэр нь ингээд бас хамгийн том үнсийнх нь нэг нь болж үлдсэн байдаг. За ямар ч байсан зоригтой хүрлээ. Эхнийх нь бол тий ямар ч байсан харуудын бизнесийн сургуулийг төгслөө. Одоо дараа нь ажил. За тэгээд нөгөө яг хүсээд байсан ажилтаа бол яг орж чадсан л да. Тэгэхээр би сургуулаа төгсөөд үү? Тий, төгсөөд. Тэгэхээр яг Нью-Йоркт тий Уолл-стрит дээр дэлхийн хамгийн томоохон тий банкудад яг мэрэгчлэрийн ажиллахыг хүссэн тий. Тэг яг тэр банк руу нэг гэтгэн банк шилж аваад үнэхээр бас л дахиад топ 4 гэж аваад тэгэл баахан ярилцлагаар орсоор байгаад яг хүссэн нэг банкнд бол орж чадсан. Bank of America гэдэг тий. Нийт хөрөнгөхийн хэмжээгээр Америкийн хоёр том банкны нэг дэлхийн баг дэлхийн бас нэг таван том банкны нэг л дээ тий. Тэгэхээр яг тэр банкнд хөрөнгө оруулалтын банкер, investment banker гэсэн чиглэлээрээ одоо merger and acquisition буюу яг тэр банкныхаа чиглэлийн хамгийн нэр хүндтэй тэр салбарт нь тэр одоо хилцсэн нь яг орч чадсан. Тэр хилцсэн нь ер нь бол ингээд аягүй олон хааруудын төгсөгчд байдаг тий. Тэгэхээр хааруудын төгсөгчтэй бас авах сонирхолтой. Тэн дээр үнэхээр яадч байх тэр хааруудын нэрийг нь барьж тий. Яг одоо яг тэгэхгүй бол нөгөө ажилд орсны дараа ч гэсэн яг аль салбарын одоо аль хилцс рүү орно гэдэг чинь хоорондоо бөөн өрсөлдөөн өрсөлдөө тий. Тэгэхээр тэн дээр бол яг хамгийн шилдэгт нь хамгийн олон хүмүүс орох гэж тий өрсөлдөлтөд нь яг орч чадсан. За тэр нь болохоор merger and acquisition буюу компани хоорондын нэгдэл. Тэгэх хөрөнгө оруулалтын банкны яг одоо хамгийн том чухал амин одоо салбар нь байдаг тийм. Тэнд чи Австралийн салбарт бас хэсэг ажилласан тийм. Тий. А Нью-Йоркийн салбарт ажил Нью-Йоркт ажиллаа. Тэр нь бол Нью-Йоркт эхлээд тийм. Эхлээд. Тэгээ визний асуудлаас нөгөө дахиад Америкчин визний асуудал тийм. Тэгээд манай банк намайг нөгөө одоо Америкийн бус салбар руу тийм. Явахыг одоо явах ёстой болж таарч байгаа юм л та. Тэгээд тэр нь бол Сингапур, Хонконг, бас Мумбай орж байгаа маа. Мумбайгаас намайг авах гээд би Мумбай явахгүй гээд. Тэгээ бахан бас дахиад нөгөө хааруудынхаа тэг network ашиглаал нөгөө манай дарга нар чи хаарууд. Манай хамгийн том дарга нь хааруудын төгсөгч байдаг.
Тэгэл дарга руугаа орол гоож юм л та ингээд би Мумбай явмаар гээ та намайг Австрали уулчих гээч гээд тэгэд харин аз уулч тэгэд яг Австрал гэсэн чинь Америкээс хүн авах дурггүй те өөрөө бид нэр хангалттай хүнтэй гээд тэгэл яг яах аргагүй тэр нөгөө харуудын нөлөөгөө ашигласан тос болсон тэгэд намайг Австралийн салбар руу шилжүүлчихсэн тэг Австралийн салбарт би яагаад сонирхоодсон бэ гэхээр Австрал чи өөрөө уул урхан уул урхаа тулгуурлын эдийн засаг шүү дээ тэгээд магадгүй уул урхаа хамгийн зөв хөгжиж чадсан хөгжилбэр чинь Австрали хөхгүй. За тэгэхээр би Австралид надад бол үнэхээр маш их сонирхол өгсөн. Яаж уул урхаага тэр орн зөв ашиглаад те төрөлжиж чадаад та сүүлийн баг 27 жил эдийн засгийн асах өсөлтгүй нэмэх өсөлттэй гарчдсан баг цорын ганц ус чинь Австрали хэд шүү дээ. Тэгэхээр одоо энэ коронавирустай холбоотойгоор ондоо дүн гарч магадгүй. Гэхдээ сүүлийн 27 жил яг хятадын сүүлийн 90 оноос хойш ингээд өсрөнгөө одоо ийм хөгжил өгч шүү дээ. Тэрний чинь хамгийн одоо дагуу талаа болгож ашиглаж чадсан улс чинь Австрали гэдэг байхгүй. Тэгэхээр тэр Австралиас бол надад хүүхний хувьд ч гэсэн мэрэгжлийн хүний банкирийн хувьд ч гэсэн сорох юм бол амар их байсан. Тэр би Австралид очоод яг уулуурхан хөрөнгө оруулалтын хэсэгт салбарт нь яг орсон. Тэгээ яг Австралийн томоохон уулуурхан одоо бидний мэддэг Rio Tinto байна те. Anglo American, BHP Billiton гэл одоо дэлхийн том банксууд байна те. Уулуурхан том банксууд Акулууд. Тэгээ бид нэр тэднэрт тийм мэрэгжлийн зөвлөгөө өгдөг гэсэн. Мэрэгжлийн ерөөсөө одоо ямар улс руу одоо орж ямар уурхаа авах уу? Ямар уурхаа одоо уурхаагаа зарж хаах уу? Тэ? Тэгэхээр эдийн засаглалаас нь шүү дээ, тэ? Тэ, тэ. Тэгэхээр ер нь одоо бид нэр тэгэхээр ерөөсөө нэг томоохон тэр корпорациудын тууцт нь одоо санхүүгийн стратегийн зөвлөгөө өгдөг гэсэн. Bank of America бол ялчгүй одоо дэлхийн том банкнуудын нэг. Тэгэхээр одоо бидний нэг анзаарах байгаа зүйл байна л да. Компани соёл гэж юу юм бэ, тий? Ажилтнаа яаш ингэдэг юм? Ямар одоо соёлыг бий болгож ажилтнуудаа тэнд одоо барьж тогтоож байдгийг гэдэг талаас нь би сонирхож байна. Тэгэхээр Bank of America-гийн хувьд чи яг бизнес гэсэн илүү компани соёл тал дээр нь чи илүү их юу гөрдөв сурав. Тэгэхээр одоо энэ Bank of America чинь бол одоо үндэстэн томсон том банк шүү дээ, тий? Дэлхийн олон орны салбартаа тий. А гэхдээ аль салбарт байгаагаас нэг хамаарахгүйгээр тэр чинь өөрсдийн гэсэн тийм том соёлыг үүсгэж чадсан гэдэг учраас соёл гэдэг чинь өөрөө нөгөө ерөөсөл бичиг одоо бичигдээгүй болох ус тий. Бүхэн болохны дагдаг дагуулж жоохгүй шүү дээ. Хууль болсон тий. Тэгэхээр яг тэр компани соёлд ингээл ороход зүгээр одоо чирбэл энгийн нэг имэйл бичигтэй тий. Хоорондоо харьцахтаа би гэсэн үг ерөөсөө хэрэгэлдэв. Тэр би тэрийг оронготой ихлэ би гэж ярин гот хүмүүс над руу сони хараал. Тэгэл өө би гэж болдгоо мэн гэд ойлгочих жоохгүй. Ягаад гэхээр эн чин ардхан дандаа хүмүүстэй бүх алдаа гаргано уу зөв хийнө үү хамаагүй бүгдээрээ багийн ажил үү гэдэгтэй. Team work буюу багийн ажил. Тийм болохоор би ганцаархнаа хийсэн ч хамаагүй имэйл бичгтэй хүртэл те бид гэж бичдэг. Би гэж бичих юм бол өөрөө тэр чин нөгөө тэр хүн гадуурхтаа тэлэх байхгүй. Одоо би гэж хэлээл нэг одоо шууд алдаа гарна гэсэн үг. Тэгэхээр одоо данда бид гэж ярина данда оо бид гэж хоорондоо харилцсан тэгэхээр хандлагын ч гэсэн данда бид те багийн ажил а тэгээд ер нь ингээд энэ багийн ажлыг цаашаа явуулахад те нэг хүнээс асуулахгүйгээр өөрийн санаачлахаар би алиг нь ингээд хийчихүүгээд баг тэн дээр өөр хоорондоо уралддаг те гоо би хийчээ гоо би хийчээ а за тэгвэл чи энийг нь хийгээд тэгвэл би эндээс нь ингээд тусалж болж гинэ гэдэг те тэгэж тийм орчин үүсгэчихэр, тийм соёл үүсгэчихэр тэгэхээр бил ингээд тэр болонд хүн суугаад бүх ажил хуваарлагсны дараа надад баг имэрчээсэ гэж юусэн боддгоо болч тийм байл та. Тэгэд бүгдээрээ маш завгүй те нэг хүн нэгэн төсөл дээр ажиллана гэж хэлж байдаггүй. Тэгэхээр би жишээлбэл нэгэн зэрэг ингээд 6 төсөл дээр зэрэг ажиллаж байдаг те. Нэг төсөл нь жишээлбэл те одоо Лондонд Лондонгийн багтай хамт ажиллана. Нөгөө төсөл нь одоо Австральд байгаа дур уурхаа зарах гэж юм ч юм уу те. Ингээд яг их мэтсэл дэлхийд аяар багууд ингээд хоорондоо хамтарч ажилладаг те. Тэгэхээр одоо цахимаар дамжуулж тэр чи одоо одоо янз бүрийн том коллууд тий конференс колл гэж ярьдэн шүү дээ тий том одоо коллууд хийгдэн тий имейлэр хоорондоо харилцсан тэгэхээр тэр харилцаанууд бүгдээрээ нөгөө одоо айгуу том багийн ажил тэгэхээр энэ нэгээр нэг хоорондоо гуруулаас сууж байгаа биш тий гурван ондоо офисаас хоорондоо хамтарч ажиллахтай тэгээ эн чинь баг ингээд 24 цаг ажиллаж байгаа юм л та тий би ажиллаа хийж байгаа л дуусан гута Лондонгийн баг руу шидэл тий намайг унтж явах тоорн Лондон ажиллаж байгаа Ааз руу шидэл Ааз ажиллаж байгаа би өглөө босаал тэрнээс үргэлжлүүлээл тий тэгэхээр үнэхээр хамтрын ажиллагааг ямар чухал байдгийг тий тэнд ойлгосон тэгээ хамтарч ажиллаж бас үр дүнг тийм үү маш өндөр чанартаагаар
богино хугацаанд те гаргаж болтыг. Тэгээ бас 24 цаг гэж бид нэр яриад байдаг боловч 24 цагийн дотор 1 жилийн дотор хүн ямар их зүйлийг бас сурж болтыг айгүй ухаарсан л та. Тэгэхээр одоо сүүлийн үед маш олон монгол залуучууд мундаг сургуулиуд төгсөж дэлхийн нэр алдартай компаниудад байгууллагуудад ажиллаж байна. Мэдээж бид нар бол өндөр цалинтай дуртай ажиллаа хийж байгаа те илүү их бүтээл хийж байгаа гэдгээр бас өөр өөрсөндөө сэтгэл хангалуун байдаг. Гэтэл чи өөрийнхөө одоо энэ хэмжээний карьерийг орхиод Монголд буцаж ирсэн байт. Ягаад энэ юм шийдвэр гаргасан? Энэ шийдвэр чи өөрөө яг үнэхээр амар байгаа гэлтэй. Бараг энэ талаар бараг 2-3 жил ботсон. Тэгээд яг Австралид Монголд явахаас өмнө би Австралийн салбарт ажиллаж байсан тийм. Австралид яг Сидней хотод яг мэрэгчлэрээ ажиллаад айгүй гоё байсан л та тийм. Нью-Йоркоос ирсэн одоо бараг л Нью-Йоркоос Австрали руу ирчих чадаа. Бид Монголд нэг Австралийн бах экспатууд ирээл ажилладаг шүү дээ тийм. Тэгэхээр би болохоор Нью-Йоркоос Австралид ирсэн экспат болохоор надад тийм гоё мэдрэмж төрдөг байсан л та тийм. Тэгэл хангалттай цалин авч जैन маш гоё хотод үснэрээ тийм. Хангалуун гоё нэгтлэгдэх юм уу амьдэрч юу гараа дутгахгүй таа тий хангалттай цалин авч जैन тэгэл гоё байсан. Тэгтээ яг ингээд урт хугацаанда тий яг би яг юу хиймээр байгаа юм даа. Тэгэхээр надад тэр том асуултууд ингээд байнга байгалсан л та тий. Тэр ер нь би ингээд 5 жилдээ би яг өөрийгөө яаж харж байгаа юм тий. Яг юу хийвэл надад илүү утга учиртай байгаа юм тий. Тэгэхээр энэ цалиндаа болооч миний ажлаа ингээ хийгээд тах уу. Тэгэхээр ерөөсөө ингээ тийм том асуултуудыг би одоо дотоод ухах тусам ерөөсөл бүгдээрээ дандаа тийм их орон руугаа чиглэдэг байсан. Монгол руу дандаа чиглэдэг байсан тий. Тэгэхээр би зүгээр энэ дээр өөрийгөө бодоод тий. Зөвхөн хувийнхаа амьдралаа бодоод ч юм уу байсан бол би Австральд тий. Тэгэл хүснэрээ тэгээд мэрэгчлэрийн ажлаа тах боломж байсан л да. Тэгэхээр тэр бүхэн маань яг үндэглэдэг дандаа Монгол руу чиглэж чад би тэгвэл би ерөөс нь нөгөө өөртөө илүү хийж байгаа зүйлээс утга учиртай тийм ажил хий, тийм өөрийнхөө тийм хувийн нэмрийг оруулах гэх юм бол би зайшгүй их орондоо ирэх ёстой мэр гэдгийг ойлгосон л та. Тэгэхээр энэ маань тэгэд одоо аналог подкастыг тухайн үед хийж гисэнтэй бас холбоотой л та. Тэгэхээр яг тэгэхээр гадаад байгаа ч гэсэн би яд одоо яг одоо энэ замлаар явж байгаа ч юм уу тий. Эсвэл ховдод байгаа нэг хүүхдэд та өөрийнхөө мөрөөд хүсэл эмэлзэлтэй хүрэхтэн тий. Тэр хүүхдэд бол маш олон бэрхшээл тулгарч байж болно тий. Гэр бүл нь хэцүү байж болно. Нөгөө маш хүсэл эмэлзэл байдаг боловч аргаа олохгүй байх тий. Аргаа олохгүй эсвэл яаж хийх мэдэхгүй тий. Эсвэл одоо мэдээж хамгийн нийтлэг үү гэдэг нь мөнгө төөрөх нь байхгүй. Аав чинь төлбөрийн чадваргүй л тий. Тэгэхээр тэр хүүхдэд өөрийнхөө сурсан мэдснээ яаж нэг одоо хүрэхчихүү тий. Тэр нь надаа айгуу тийм утга учиртай байдаг гэсэн л та. Тэгэхээр нөгөө завгүй ажлыгаа хийжгаар нэг гадаад байдаг нь хоёр найзтайгаа бас нийлээдтэй бит 3 ном уншиж гэлсэн. Дэлхийн залуучууд өөрсдийгөө боловсруулахад хувь хүний талаараа хөгжөхөд ямар шилдэг номуудыг уншаад байна те. Түл тэднийг нь Монгол төр залуучууд руу бүгдийг нь чиглүүлээ те. Тэд нартай хуваалцая те. Тэгэхээр чин цахимыг ашиглаж болно шүү бүгдээрээ л гар утс та. Тэгээл нөгөө подкастын ашиглаад те. Монгол подкаст тухайн үед бол нэг хөгжөөчгөө баг хүн болом мэддэг ч байсан л та. Гэтэ яг бид нэр тэр номнуудыг ажлын хажуугаар уншаад монгол хэл дээр яриад тэгэд үнгүүд тэрдний утсан дээр нэгэд оруулчихсан байхгүй тий. Тэгэхээр тэрэг Улаанбаатарт байна уу, хөдөө байна уу, мал дээр байгаа тий, ховтын булганд байж байгаа, мал дээр байж байгаа охин хүртэл тэрэг сонсчих боломжтой байхгүй тий. Тэгэхээр тэр дэлхийдээ хөл нийлүүлж тэр хүмүүсийн хэмжээнд бас сэтгээсээ бас ямар боломжууд байгаа гэдгийг ямар мэдлгүүд олон залуучуудыг байлдан дагуулдаг юм дэлхийд аяр тий. Тэгэхээр тэрэг тэр залуучууд нэгэн ч гэсэн тэр ухаарат тий амьдралынхаа хандлагыг өөрчлөөсө хүсэл мөрөөдөлтөд хүрэхэд нэг том хөшүүргэн болоосоо тий. Тэгэхээр тийшээгээ чиглүүлчихсэн. Тэгэл тэгээ ер нь ингээд ажлынхаа ажгуур тэр нь тий тэндээс ямар мөнгө олно гэж байхгүй шээ. Бөөн цаг зараад тий ах сүтэнсээрээ дандаа ном уншдаг гэсэн. Тэгэл ном уншаал тэрийг 2-7 оны дотор нэг удаа тасалгүй бид нэг ч удаа тасалгүй 3 жил хийчихэл та. Тэгэхээр тэгэд тийм ажлууд хийгээд эхлэн гот үнэхээр яг юу нь илүү надад утга учиртай байгаа юм те яг би юу хийх ёстой гэдэг надад айгүй ойлгомжтой харагдчих хэлсэн ойлгомжтой. Тэгэхээр би жишээлбэл тухайн үедээ энэ одоо нэг нуугаадчих яг хөө яг жилийн те 200,000-50,000 долларын цалинтай ажиллаа те. Тэгээ тэнд орхиод ямар ч ажлын саналгүйгээр те. Гэхдээ би Монголд очих гэсэн юм байна. Тэр хамгийн гол нэг тэр залуучуудад би яаж т
тэр өөрөө замласаа хуалцаа тэ яаж өөрсдийнх нь тэр хүсэл мөрөөдөлтөд хүрэхэд нь нөлөөлж гэсэн тэ хөтч нь болох уу гэдэг. Ерөөсө тэр надаа ерөөсө хамгийн одоо миний хувьхны хувьд тэ заавал хийх ёстой зүйл мэн. Утгуучртай утгуучртай гэдэг би айгу ойлгоцсон л да. Тэр подкаст надаа яг ойлгох гэдэг бол маш том тус болсон тэ. Тэгэл би анх Улаанбаатартай гэртээ тэ манай ойч хэр манай гэр бол бүгд гайхчихсан чи тэ яах вэ. Тэгээд ирээд ирээд ажиллаггүй те. Хэдэн онд ирсэн? 2017 оны 17 оны зун ирсэн л да. Гэхдээ бас ирэхээсээ өмнө бас нэг мөрөөдөл байсан. Нөх олон хүн мэддэг бах тэр нь юусэн бэхээр би нэг дэлхийгээр аялах мөрөөдөлтэй те. Тэгээд би хагас жил үүргэвч нэг 16 кг нэг үүргэвчээ үүрээд өмнөд Америкийг бүтэн Хөндлөнгөлд одоо 6 сар одоо аялсан. Тэгэл баахан аялж аялж яваад бас нэг өөрийнхөө тэр нөгөө аялах гэм хүсэл мөрөөдлөөхөө те тэрнийгээ бас нэг тэмдэгт дээр чек чек хийгээд тэгэд Монголд ах ирчээлээ. За Монгол дээрээд. Одоо би яг хөө зүгээр биш гэсэн Монгол дээр за Батнайрамд л бол засан газрын хэрэг хэрэглэх газар даргын ахлах зөвлөх хийж байгаа юм байна. А энэ дээр одоо сүүлийн хийсэн хамгийн том төсөл бол хасан хараа 20-50 төсөл төр голж бас ажиллаж байгаа юм байна гэж ойлгосон. Тэгэхээр алсын хараа төслийн хувьд бол би бол их том бүтээл гэж одоо бид нар ингээд нэг цаашаа хөгжлийн хувьд хэдийн хугацаанд юу хийж бид нар ямар хэмжээнд хүрэх ёстой гэдгээ харах тийм том одоо боломж гэдэг талаас нь харж байгаа юм. Гэтэл ингээд олон хүн шүүмжилдэг л дээ. Тэгэхээр алсын хараа 20-50 дээр яг ямар зорилго, ямар чиглэлүүд баримтлав та нар? А энэ одоо ямар бүтээл болов чиний өрн чин үнэлэмжээр энэ талаар хоёлаа нэг товч ярих уу. Тэгэхээр алсын хараа 2050 тийм Монгол улсын урт хугацааны тийм үзэл баримтлалын Монгол хөгжлийн цаг үртэй. Тэгэхээр альва улс чинь ер нь хувьхны хувьд ч гэсэн тийм хүрхцэгээ тийм оо хүсэл мөрөөдлөө тодорхойлж байгаа шүү. Хүрхцэгээ бол тодорхойлох хэрэгтэй тийм. Урт хугацаанд ер нь бид миний хувьд ч гэсэн Монгол залуугийн хувьд би дараагийн 20 жилдээ 30 жилдээ би яг ямар оронд амьдрмаар байгаа ямар хүсэл мөрөөдөлтэй байна те тэрийгээ би ярилцмаар шүү дээ те би ямар Монголд байгаагаа ойлгомаар байна ямар их орныг би төсөөлж тэрнийхээ төлөө би хөдөлмөрлөж байгаа бас мэдмээр байна те тэгэхээр энэ ч гэсэн хүн болгонд бас ялгаагүй байдаг байх гэж бодож байна л да тэгэхээр улс орны хувьд ч гэсэн яг 30 жилийн дараа ч юм уу те яг ямар орн болмаар байгаа тодорхойлох хэрэгтэй л да тэгэхээр тэгэж тэрэн гэдэг чинь нэг алсын хараатай байх хэрэгтэй те тэрийгэ тодорхойлж ич тэр чинь бид нэр оо яаж хүрхэ оо ярилцсан шүү дээ те тэгэхээр ерөөсөө энэ бол яг Монгол эрдэмтдийн гаргаж ирсэн те яг Монгол дараагийн 30 жилдээ яг ямар улс болохоо тодорхойлсон нэг оролдлого шүү дээ тэгэхээр бид нэр яг ардчилсан нэг одоо түүхээ аваад үзэх юм бол те ингээд хөгжлийн бодлого түүхээсээ ч ингээд аваад үзэх юм бол за яг 30 жил бол ардчлаар явжлаа. Энэ жил бол ардчлсан өвслийн 30 жилийн гой болсон тий. Тэгэхээр яг энэ чинь түүхэн үедээ бол ингээд хангалттай анализ хийхтэй хугацаа. 30 жил бид нэр ямар алдаа дутагдал гарч үү тий. Яагаад өнөөдөр чил бид нэр ийм асуудлууд тулгараад байна тий. Тэрийг яаж хийх гэх юм бэ? За тэгвэл ийм 30 жилээр бид нэр алдаа дутагдлаа ингэж гаргаж ирсэн бол тэгвэл эндээсээ суралцаад тэгвэл дараагийн 30 жилийн яаж тодорхойлмоор ямар улс руу чиглэл ямар хөгжлийн загвараар бид нэр тийшээгээ явах юм тий. Тэр тэрийгэ тодорхойлох оролдлого байхгүй. Тэр яг Монгол улсын хөгжлийн хувьд ч гэсэн аваад үзэх юм бол яг одоо доктортой хөгжлийн үзэл баримтлал ч юм уу янз бүрийн хөлбөрүүд байсан тэ. Тэгэхээр энэ бол яг Монгол эрдэмтдийн өөрсдийн гаргаж ирсэн урт хугацааны хөгжлийн анхны загвар шүү дээ. Тэгэхээр яг энэ мэдээж тэр утгаараа ангуудаа бичиж байгаагийн хувьд мэдээж алдаа дутагдалтай янз бүрийн байгаа мэдээж төгс биш тэ. А тэгвэл бид нар ингээд ялангуяа залуучуудын хувьд оролдох хэвээр ямар бид нар ямар их оронт ямар хүсэл мөрөөдөлтэй амьдарч байгаа те хүн болгон хүсэл Монгол хүн болгон хүсэл мөрөөдөлтэй байх хэрэгтэй байгаасаа те тэр бүдэнгийн нэгтгээд ингээд үсэх юм бол эн чинь Монгол улсын дараагийн одоо урт хугацааны те одоо хүсэл мөрөөдөл нь те одоо алсын хараа шүү дээ те тэгэхээр тэрийгэ тодорхойлоод ямар нэгэн нам ч юм уу те одоо хамаарахгүйгээр бид нэр чиглэлээ одоо тодорхойлох хэрэгтэй байхгүй тэгэхгүй бол одоо нөө чинь сүүлийн 30 жилийн бас нэг давтамжтай гарсан алдаа юу гэхээр засгийн газар байнга солигчээсэн тий. Тэгэл нэг яг хөгжлийн бодлого талаас харахаар нэг айгүй богино хугацаанд их өөрчлөгдөж явж байгаа юм тий. Тэрнээсээ болоод тогтвортой хөгжиж
одоо доктортой хөгжлөр ингэж явж чадаагүй те. Тэрнээс болоод маш олон асуудал болгож байгаа шүү дээ. Энд дээр бол нэг хүмүүс санаа зурхгүй байна л та. Тэгэхээр тэрийгээ засахын тулд үгүй бид нэг нам хамаарахгүйгээр те Монгол хүний хүсэл эрмэлзэл мөрөөдлийг нь бүгднийг нэгтгэж тавьсан нэг тим урт хугацааны те одоо үсэл баримталтаа байх хэрэгтэй болж таарч байгаа юм л та. Тэгэхээр яг л энэний одоо хамгийн анхны одоо бодит оролдлого. Нийтээ хэр хугацаанд хичнээн эрдэмтэд хичнээн хүн энэ төсөл дээр ажилласан юм? Чи одоо бараг жил гар хугацаанд ер нь бол Монголын төрийн бүх аппаратууд те төрийн байгууллагууд бүгдээрээ оролцоод иргэний нийгмийнхэн бас оролцоод бараг 1500 гаруй шууд ба шууд цагаараа нөгөө эрдэмтэн судлаачд бүгд оролцсон байдаг те. Тэгээ энэ нь бас нэг онцлог нь бас өөрсдийнхөө нөгөө Монгол хүн нүгдлийн соёлго бидний үнэт зүйл те юу байх юм гэдгээс л эхэллээ шүү дээ. Тэгэхээр яг 9 бүлэгтээ яг амгийн малгай бүлэг нь үндэсний үнэт зүйлээр те эхлээд бичигдсэн гоо. За, Батнайрамт гэдэг хүн Ховдоос гараад Турк сургуульд сураад Дэлхийн нэгдсэн коллеж, дараа нь Америкт бакалавр, тэгээд буцаж Монголдоо ирээд дахиад Харвард их сургуульд төгсөөд дараа нь өөр хөмрөдлөөрөө Дэлхийн том компанид ажиллаж үзээд Монголдоо буцаж ирч. Тэгэхээр энэ бол залуу хүн болгоны зориглоод хийх сонголт бас замл биш. Тэгэхээр нэг талаа би бол чамайг үнэлдэг хүүхний хувьд те. Тэгэхээр өнөөдөр ингээд Монголын хөгжилд ийм залуучууд оролцож байна гэдэг нь надад маш сайхан санагч байгаа зүйл байхгүй юу те. Тэгэхээр чи өөрөө Алсын хараа 2050-ыг бүтээлцсэний хувьд чи 30 жилийн дараах Монголыг ямар байдлаар төсөөлж? 30 жилийн дараах Монголыг уу? 30 жилийн дараах Монголыг би мэдээж маш өөдрөгөр төсөөлдөг те. Тэр үед бид нэр одоо өнөөдөр тулгарч байгаа те янз бүрийн олон асуудлыг шийдтсэн нэлээд бас чинээлэгтэй дундаж давхарх бий болцсон институцийн хувьд те нэлээд тогтворчтой бэхжицсэн те тийм тогтвортой хөгжлөөр хөгжиж байгаа бас дэлхийн нэг Азийн цээжинтэх бас нэг загвар орон болон хөгжих болов гэж төсөөлдөг, мөрөөддөг. Тэр үгээр жилсийн хараа дээр бас буусан байгаа. Тэгэхээр энэ дээр миний бодлоор бол яг залуучуудын оролцоо айгу чухал те. Монгол орчин чинь өөрөө айгу залуу орон шүү дээ. Тэгэхээр залуучууд энэ тэр утгаараа яг нэгэнтэл бид нар хамгийн том төлөөлөл нэмэ чинь одоо шийдвэр гаргахт ч байна уу те. Одоо бодлогын түвшинд бол бид нар бүтээр байх хэвээр. Тэрний нэг хэсэг эдсэн заавал байж аж буцаад иргээд яг чин өөрсдөө бид нар олонхны нэмэ чинь тэр олонхийнхаа одоо зориулсан ч юм уу те. Тим шийдвэрүүд, тим орныг бий болгож чадсан шүү дээ те. Тэгэхээр энэ дээр зөвөр одоо ингэж харагдсан л даа. Одоо улс төр онцгой ч юм уу те. Ингээд өөрсдөө эсвэл петернес хол үүдэг ч юм уу те. Тэгэхээр тийм сонголт хийхэр чинь энэ нь нөгөө утгаараа ямар сонголт вэ гэхээр нөгөө миний өмнөөс миний дургуй хүмүүс очиод те хаашаа явах зүгийг нь тодорхойлоо шийдвэрийн заагч шийдвэр гаргаа агаар нэг болчихж байгаа байхгүй. Тэгэхээр тэр талаас нь арах юм бол те жишээлбэл би те миний дургуй хүн миний одоо чадваргүй гэж бодсон хүн очиод миний өмнөөс шийдвэр гаргана гэж би хэзээ ч хүсэхгүй шүү дээ тийм үү. Тэгэхээр би энд оролцохгүй гэдэг шийд нэг ч тэр чинь тэгэхээр нөгөө хүсэхгүй байгаа хүмүүс өдөрөө тэгээд шийдвэр гаргах боломж олгочиход байгаа байхгүй тийм үү? Агаар нэг болчихж байгаа байхгүй юу? За, уулзаж ярилцсан их баярлаа. Би чамд хоёр зүйл дээр үнэхээр чин сэтгэлээсээ талархал илэрхийлэхийг хүсэж байна. Unlock podcast өөрөө маш олон 100 мянган залуучуудыг дагуулж байгаа. Бид нар одоо яг social ертөнцөөр залуучуудын тархинд хязгааргүйгээр те ямар нэгэн хориггүйгээр олон зүйлийг өгч чаддаг. Тэр боломжийг та нар мэдрүүлж байгаа. Дэлхийн хэмжээний одоо инкер бэш цохолоо номнуудыг та нар уншиж бусдад тайлбарлаж өгч байгаа нь үндэ өөрөө хөгжүүлэх тэр боломж өөрсдөө сурч мэдсэнийг бусд түгэж байгаа маш том түгээлт. Энд чинь би нэгдүгээр талархал илэрхийлье. Маш олон хүмүүсийн өмнөөс энэ үнэхээр мундаг бүтээл байлаа. Дараа жилийн 250 мянган орчим долларын цалинтай ажилласаа татгалзаад өнөөдөр хэдхэн 100 долларын цалин аваад Монголын нийгмийг те Монголын хэдийг авчих вэ? 700 мянган. 700 мянган. Тосон сарын 700 мянган төгрөгийн цалин аваад бид нар өөрсдийнхөө нийгмийг өөрсдөө байгуулах ёстой юм аа. Бид хоошоо тавихгүйгээр шалтак тоочхгүйгээр өөрсдөө эх орны хөгжлийг илүү дэлхийн хэмжээнд хүргэхэд өөрсдөө хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд оролцох ёстой гэдэг дээр үнэхээр үлгэрлэл төвчлж ажиллаж байгаад
хоёр дахь нь талархал илэрхийлээ. Амжилт хүсье. Баярлалаа.